chiflar, ¿eh? Ah, por meter ya.
Идеду үсгч ямар ч үстэй яаж бодохгүй. Нимх төлтэй хамт. Нимх нимх төлтэй. Э яг л өөрөөр хэлбэл нимх хасагдсан байх байх. Яг л шинтэй. Амбар байсны нимх төлтэй. Идеду үсгч нимхтэй болохоор үсгэв тийм үү? Багшаа манах болсон. За. За болгоцсон. Одоо хэмч бүү амбар мэт. За амтарч. За одоо болохоор амбар мэт явах бол байх гэх юм да амбар мэт явах. За нэгдүгээр чийдэв. Багшаа манах болсон. Багшаа хэмчсэн. Гүйл хэд вэ? Ажлын хуудсан дээрээ тэмдэглэв шүү дээ одоо. Амбар мэтрийгээ заалта зүүн харна. Хэмжих хязгаар нь хэд вэ? Хэмжих хязгаар нь хэдэн амбар хэмжих вэ? Амбар метр? 2. 2 амбар хэмжих хэрэгтэй тийм ээ. Нэгдүгээр чийд нар орох үед хэд вэ? Надад амбар 2 амбар. Чао. Амбар. За. За нэгдүгээр туршлагатай хийсэн. Одоо яг нэгдүгээр чийдэн дээр туршлага хийсэн тийм ээ одоо. Хоёрдугаар чийдэн рүү орох гүйлийг хэмжих хэрэгтэй. За. Хоёрдугаар чийдэн нь аль үеийн хоёр чийдэн? Аль нь хоёрдугаар чийдэн бэ? Энэ хараа. Энэ тижээд үсгч нэмэх талаас ирж байгаа юм чи энэ нь аль чийдэн? Нэгдүгээр чийдэн. Гүйл нэмхээсээ хасхраагүй энэ бол нэгдүгээр чийдэн тий. За одоо энэ хоёрдугаар чийдэн рүү орох гүйлийг хэмжих. Энэ бол хоёрдугаар чийдэн шүү дээ. Нимхээсээ хасхрууг өгөх хэрэгтэй тийм ээ цахиан гол. Тэгвэл нэгдүгээр чийдэн нь аль? Аа энэ. Энэ бол хоёрдугаар чийдэн. Энэ яаж байгааг үлэн хэмжиж чинь та нар? Одоо юу руу гэж байгааг үлээв шин. Батарей. Хит төрштэй гэж байна. Батарей шун руу орох үлэн хэмжиж байгаа юм уу? Хоёрдугаар чийдэн рүү орох нь дунд тал нь хавдаг шүү дээ. Нэгдүгээр чийдэн рүү орж байгаа хүмүүс. Хоёрдугаар чийдэн рүү орох үйлдэлүүд яг оо. Амбар мэтэр хаа нэг оо. За, өмнөдөө үстэй гооч. За, сийг өөрөө хамт байгаа гэж. За, багуутаас гурван турш хийсэн шүү дээ. Тэгээд туваа хоногтой баруун турш хийсэн. Нэгдүгээр чийдэн рүү орох үед өшөө нэгмэж. Хоёрдугаар чийдэн рүү дахиад Thank you.
Чидэн руу хөөх байдлыг хэмжиж байгаа тийм. Хөөх байдал. Хөөх байдлыг хэмжих юм бол. За, за сайн байна. За энэ хоёр том. За дараа нь гуравчын нэг зорхоо. Гуравчын ясан билээ. Ямар тооч хийсэн уу? Батрэйн шонроо тэгвэл аа бүр хэн хаан байх вэ? Чидэмүүдийн 100 холбол чидэм толбор тэнцүү очно шүү. За яа. За өшөө дэлгэрүү чи унших уу? За нөгөө унших. Чидэм 100 холболтой үед гүйдлэн тэнцүү. Гүйдлэн тэнцүү очно. Гүйдлэн очно нэг юм уу? За сайн байна. За дараагийн даалгавар хий. За ашиг хоцгийн дараагийн даалгавар 3. За юу гэж юм уншаа. Thank you.
Алгаж сагаан хөргөлтэй чи юу болох вэ? Юу вэ? Заавал тороо. Гадуур байх болж юм байна. Чи. Зарцуу зүү, юу гэдэг вэ? Зүү, хараа. Чи тэр ийм юм биш. Ийм яа гэдэг вэ? Бай. Имаа гэж хэлсэн тоочно. За эсхийн зурга зурна шүү. Аалцо. Аа. За хэрхэн тоочно. Зөвэ. Аа зөвэ. Ийм юм аа. За эсхийн зураг бүгдээрээ зурсан багт хэмжилтээ хийч. Хоёр юу лээ? Ампер тий 0.2 ампер. Энэ яаж байгааг үл хэмжиж байгаа. Зэрэгцээ холболтын үед үе тэгэхээр тэгэхээр нийт үл хэмжиж байгаа. За холболтой хийгээр одоо зурцсан эсхийн зурга шалгуулсан бол холболтой тэнэ шүү. За тэгэхээр
Я жоо тоо юм гэтрэв шээ.
Таны мал юу нэмэх вэ? Юу нэмэх вэ? Яг байх гэж байгаа юм байна даа. Яагаад вэ? Зайны юу нэм? Зай нэмэгдсэн биз тээ. Таны чинь нэмэгдсэн. Заа юм. За тэмдэглэж аваарай. За танаа уясан. Зөв. Одоо энэ гараад байна уу? Аа зүг биш. Ингээд энэ аль ч хэдэнгийн гүйлэх юм чи жаавал ээ. Энэ ч хэдингийн гүйлэг юм чи тээ аа ч хэдингээ. За энэ энэ яваад асахгүй бай. Чиний шатчихсан уу? За тийм юм аас чиш. Одоо энэ юм чи. За одоо эсгээ даалгавар тава хийгээрэй. Бэ ч хэдингийнхээ эсгэм зурга зурыг. Зурчихсан уу? Одоо амбар метрын доош норно тээ. За. За. Бэч гэнэ. За. Нөгөө төг хэмжсэн нь бэч гэдэг юм хэ? Хэмжчихсэн. За, дараагийн даалгавраа хий. 6-ыг өгөөч. За, хилхээний гаралтын нийт гүйлийн өвчгийг хэмжээ. За, хилхээнийхээ нийт гаралтын гүйлийн өвчгийг хэмжээ. За, эсхэм зурга зураад болголтоо хийжтэй. Танах эсхэм зурга зурно. Зурцсан одоо холболтоо хийнэ. За яаж холбох вэ? Тэнгэр хөөр. Хүлээ. Гаралтын гүйл. Бид ингээ орж байгаа гүйлийг хэмжсэн шүү дээ. Энд нь амбар метрийг хэмжсэн тийм. Одоо гарч байгаа гүйл хаана нэ? Аа, амбар метр холбоосон. За. Тэгээ. За, тийм үү. Зураг сай харна шүү. Тийм үү. Одоо за яг цаа. За байж та холбоосоо мөн яаж холбох вэ? Энэ ааш хайрын дээр тийм үү? Энэ юм хэмжсэн шүү дээ. Харалтай гүйл. Одоо тийм үү чи хаа хэмжсэн? Тэгэхээр яг оо. Энэ тасаа. За яаж холбох вэ?
За шалгуулна шүү. Холбоцоо шалгуулна шүү. Чи юу? Мөн үү? За эсвэл зураа дахин хараарай. За ярилцээ. Яаж холбох вэ? Оролтыг энэ талд нь хэмжсэн шүү дээ. Энэ талд нь хэмжсэн шүү дээ. Энд. За тэгвэл орж байгаа гүйлийг энэ талд нь хэмжсэн. Гарч байгаа нь хаана хэмжгээ? Энд хэмжсэн. За одоо тэр холбоо. За. За дундаа тавьчих нь ажиллах болно. За гарч байгаа нь гүйл ханаас хашиг үүж байгаа тэгвэл энэ батарейны нэмгээсээ ингэж гүйж байгаа тийм үү? Энд нь бид нэг хэмжсэн үү? Ампер метр ингэ хэмжсэн үү? Аа. Ингээд яаж хэмжээ? За хэмжээ. Аага. За ингэ хэмжсэн ш. Орж байгааг үүдлийг хасаач. Хасаач. Хасаасна. За юу ма? А юу? Батарейний юу? Батарей чинь сууц юм шүү. Хоёр батарейга ингэ цуглуулж болохгүй. Тэр тэрний өөрөө шүү дээ. Аа. Чийтингээ асаахгүй нэ. За. За энэ орон. За. Одоо яаж байгааг үгүй хэмжиж байгаа. Орж байгаа юу? Гарч байгаа юу? Гарч байгаа. Бид нэр орж байгааг нийтлээ хэмжсэн шүү дээ. Гараа нэмгээсээ ингээд энэ тал нь хэмжсэн. За асаа. За холбогч утсуудаа сайн доош нь гарах та. Привет, привет. Я вот привет, я тебя.
За дөрөв. За дөрөв үгүй чээ. За дөрвийг уу. Нэг зөвхө. Дөрвийг зур багтдаг нэг зөвхөн байна. Ингээд зурсан танай. За тийм бим цаг гараад болч. Юу доктор байна? Хоёр зүгээр чийдэнэ ямар хөдөлгөөр зурсан байна дөрөв? Зэрэгцээ. Зэрэгцээ. Дотуу байна, тийм ээ, дотуу байна шүү дээ. Gracias.